Учирж байгаа хуулийн төслийг дэмжиж байгаамаа. А гэхдээ энэ Төсвийн байнгын ороноос бас оруулж ирсэн. Тэр дундаа Төсвийн байнгын орооны дарга Хүрлбаатар даргын Улаанбаатар хотын нийт иргэдийн эрх ашигын төлөө хийгдэх энэ LRT буюу хөнгөн тулгуурт энэ галт тэрэг метроны асуудлыг хасаад ороод ирэхлээр нь үнэхээр нь одоо энэ тодтохлыг энэ хуулийг ч одоо дэмжиж чадхааргүй байна оо. Нин үгүй л. Нин үгүй л. Та өөрөө тэр техник эдийн засгийн үндслүүдээ уншаа. Битээ ингэж одоо энэ дөр ашиглаж иргэдийн толгоог одоо угаа. 2.8 тэрбум доллараар одоо засгийн газар бонд гаргах гэж байгаа юм шиг юм ярих юм. Энэ чинь техник эдийн засгийн үндслүүд нь хийгдэж дууссан. 926 сая доллараар хийж байгаа. 510 сая буюу 50% нь засгийн газар одоо баталгаа гаргаж өгөхөл ийм л асуудлууд явагдаж байгаа юм. Өрийн босго давлаал гэж одоо хүмүүсийг айлгачдаг. Дампуурлаа, дефолт зарлалаа, баларлаа гэд. Уу та ажиллаа хийлтэ. Энэ залуучуудын жагсаал хийгээд жагсаад идэх нь үний юм бэ. Ажиллаа хий. Төсвийн байнгын ороо ард иргэдийн хүсэж хүлээж байгаа хүсэмжилж байгаа энэ одоо төсөл арга хэмжээнүүдийг та нар төсвийн байнгын ороо энэ сангийн яамныхан хамтраад энэ засагтайгаа хамтраад хийх л ёстой шүү дээ. Тэгэхгүй өрийн босгон нэмэгчлээ, тэр нэмэгчлээ. Ийм байна болохгүй. Бүх зүйл болохгүй. Болгодог шүү дээ та. Та сангийн сайд байхдаа увсад одоо маш олон тэр бом төгрөгний хөрөнгө оруулалт хийж л байсан шүү дээ яг үндсэндээ. Уу яг үндсэн тийм шүү дээ. Та ингэж нэг хоёрын хооронд байна шүү дээ. Битээ нэг явцсан эрх ашигын үүднээс ингэж хандаа гэж би хэлмээр байгаа юм. Тэр дөрөв удаа суудсан. Одоо дахиад хоёр сууна гинэ үү? Энд ийм яриа сууж идэг болохгүй. Улаанбаатарын иргэд хүн биш юм уу? Увсын иргэд хүн юм уу? Болж үзээрэй. Улаанбаатарын нийт иргэдийн одоо эрх ашигыг хангасан энэ том бүтээн байгуулалтын ажил хийх гэхлээр таны явцсан эрх ашигын одоо дүнд хідэн танаа увсын нэг хідэн одоо үл ойлголцож байгаа нөхдүүдийнхээ хүрээнд битий энэ улсын их хурлын эндрийг ашиглаж Улаанбаатар хотын иргэдийн эрх ашигыг хохирол гэж хэлэх гэж байгаа. Үндсэндээ. Гэхдээ ер нь хэлд орно юу хамаа байхгүй. Ярих юмаа бол ярина. Хинээр чамаар заалахгүй. За яг үндсэндээ. Энэ Улаанбаатар хотын иргэдийн эрх ашигын төлөө дугуурч байгаа. Энэ төр хорооны өнөөдөр өштэй. Энэ төсвийн байнгын хоргоор дахиж хилцэж энэ дахиж орж ирэхгүй юм бол аль эсвэл энэ Хүрлбаатар даргаыг төсвийн байнгын хорооны даргаас болиулахгүй юм бол төр хорооны 24 гишүүн энэ хуралд суухгүй. Энийг аль биесээр хэлчихэ. Энд чинь дагсан эдийн засгийн эмнэлтийн тухай болон бусдуудад хэлж байгаа шүү дээ. За Батмрын энхөө хэрэг шүү.